2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ард иргэдийн зүгээс хууль батлах хуулийн хэрэг байна. Харин батлсан хуулийнхаа хэрэгжилтийг хяналт шалгах асуудал бол юу юунаас чухал байна. Парламентийн хяналт шалгалтын чиг үүрийг шин шатнаар гаргаж хууль тогтоодог үйлдвэрлэдэг байгууллага биш зөвхөн одоо батлсан хууль тогтоомжийнхаа хэрэгжилтийг хяналт шалгадаг. Тэр талаараа нээлттэй сонсгол хийж ард түмнийхээ мэдэх хэрхийг хангах боломж бүрдсэн ийм тогтолцоо бий болгох гэж шийдвэрлсэн. Ийм ч бас 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд нийтийн эрх ашигт эрх ашигийг хөндсөн тодорхой асуудлаар одоо парламентийн хяналт шалгалтыг хэрэгжүүлэх ийм механизм институцийг бий болгосон. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амлуулахын тулд 40 хуулийг өөрчлөх ёстой. Энээс одоо 13 хууль өөрчлөлт байна. Одоо 17 хуулийг эхний хэлжинд өөрчлөх ёстой байгаа. Улсын хурал бол өөрийнхөө өрөөнд энэ улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийг 21 оны эцсээр батлаад ингээи 22 онд хэрэгжүүлээд сонсголын арга механизмуудыг сайжруулж төгөлдөршүүлэх ажлууд хийгцээрээ цаашдаа олонч сайжирна. Олонний анхаарал татсан, нийгэм дуулан шуугиан тарьсан, баялагын улаан асуудал хөндөгдсөн энэ мэт олон хэргийг парламентийн хяналт шалгалтын хуулийн үр дүнд дийлдэд болгож за нэгтлэн шалтгаас зайлсхийх бурууга бусдтахыг оролдох хэрэгтэй ч байхгүй. Ямар ч бас хуулийн өмнө хүмбэр тэгш хэрэгтэй. Хуулиа ягштал мөрдөж ажиллах ёстой гэдгийг ойлгуулж хэрэгжүүлэхэд парламентийн хяналт шалгалт бүх шатнд зохур дүнгээх болно. За ингээд эхний цочин бол Улаанбаатар хотын авто замын төгсрлийг бууруулах үндэсний хорооны дарга Монгол Улсын сайд Сүхбаатар. За дахиад тодтоход хэлье. Улсын хурлын хяналт шалгах төр хорооны одоо хороо байгуулагдсан анхны дарга. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За шинэ дарга одоо эд бочгонж байгаа. Яг нөгөө халуухан дээр байгаа кейс бол Улсын хурлын гишүүн Инх Баяр. За Инх Баяр гишүүний хувьд бол мөн Улсын хурлын хяналт шалгах төр хороонд даргаар ажиллахаас гадна Улсын хурлын хууль зүйн байнгороос даргалж ажилладаг. Хөгжлийн банкны асуудал дээр за ер нь бол Монголын парламент, Монгол Улсын хурл түүхэндээ анх удаа Улсын хурл өөрөө парламентийн засаглал маань хууль санаачлах боловсруулах батлах гэдэг юм уу. Энэ үндсэн чиг үүрэг дээрээ нэмээд хяналт шалгах бас томоохон ийм үүргийг хуульчлаад хэрэгжүүлээд эхэлж байгаа. За хяналт шалгалтын тухай хууль анх боловсруулагдсан батлагдсан яг энэ үеийн ажлын хэсгийг ахалж исэн хүмүүс Сүхбаатар сайд та. За яагаад ийм хууль одоо парламентод одоо хэрэгтэй болов? Ямар ач холбогдолтой гэж үзв? Тэгээ одоо өнөөдөр энэ хуулийн үр дүн одоо юу гэдгийг таны тэр ажлын хэсгийг ахалж хууль боловсруулж исэн үеийн төсөөллөөр явж чадчих байна уу гэдгээс яриа гаргал явж байна. За маш чухал асуултаас одоо билгээ сэтгүүлч байна. Оноож асууж байна л да. Тэгэхээр юу? Ер нь бол зөвлөлтөх санал асуулга гээд 17 оноос нэлээрч өгтэй явагдсан. Одоо одоогийн улсын хурлын дарга зандал шатрын дарга энэ зөвлөлтөх санал асуулгыг санаачлаад тэг үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг өндөж тавьсын хүрээнд дотор нэг асуудал яригдсан. Ерөөсөө Монгол улс нэг 92 оноос хойш одоо явсан үндсэн хуулиа нэг дүгнэж үзье. Тэр улсын хурлын маань гол үүргүй юм хэр хууль гаргачаад түлхэл биелэлтийг хангах гэдэг засгийн газартаа хяналт тавь шаарддаг байх хэрэгтэй. Тэгээ энэ ажил маань бол ингээ өнгөрсөн цаг хугацаанд дутуу байжээ гэд ингээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр одоо дэлхийн улс орнуудад байдаг парламентийн хяналт шалгалтын асуудлуудыг тусгаж өгсөн. За энэ дотор хоёр юм өгсөн. Тэр нь бол хөндлөнгийн одоо парламентийн дэргэд шихуу ажилдаг тогтолцоолсон аудитын байгууллага хөндлөнгийн аудитын байгууллага хэд хэд янз бий л дээ парламентийн хажууд ажилдаг эсвэл бүр тустай байдаг гэж дүү. Тэгэхээр парламентаа уйлдуулад аудитын байгууллагын заалтыг бол тэм тусгаж өгсөн. Хоёр дахь юм нь улсын хурл нийгмийн одоо тодорхой одоо нийтийн ашиг сулыг хөндсөн асуудлаар улсын хурлын гишүүдийн нийт гишүүний 4-1-ээс доош хүрээ санаачилсанаар бол энэ төр хороог бол цөөхөн төлөвлөлийг оролцуулж байгуулнаа. Энэ их хурлын хяналтлах төр хороо гэж заасан. За энэ хяналтлах төр хорооны агуулга нь юу юм бэ гэхээр бусад улс оронд байдаг парламентийн мөрдөн шалгах одоо ийм ажиллагаа гэж байна. Тэрийг сонсголоор хийдэг. Тэгээ бид нар чи олон сонсголоодыг гаргаад тэгээ энэ ийм төр хороо байгуулнаа гэдээ ингээд заацсны дараа маш товчхон хэлэх юм бол дараа нь энэ үндсүүдийн нэмэлт өөрчлөлтийг манай одоогийн парламент энийг хэрэгжүүлэх үүднээс улсын хурлын хяналтлалтын тухай хуулийг гаргасан. Нэр бүхий бямцх нарын гишүүд санаачлаад. За би тэр хуулийнх нь ажлын хэсгийг ахлаад тэгээ энэ ажлын хэсгийн хувьд за улсын хурл гэдэг маань төсвийн хяналтын сонсгол, хүний эрхийн эрхчлөнтэй холбоотой сонсгол, хууль тогтоомжийн ерөнхий хяналтын сонсгол, за тэгээ энэ дэр
нотлох хөрөвтийг шинжилэн судлах сонсгол уу хянажлах төр хорооны ажиллах орчныг анх удаа ажиглав. Том асуудлыг далаацтай гаргаж ирж хөндөж штэ. Ийм асуудал дээр ийм нөхцөл байдлын оролцоотой ийм хүмүүсийг гэрчээр дуудлаа гэхээр зарим нөхдүүд нь ирэхгүй штэ. Тэгм энийг юу гэж бодсон гэхээр нөгөө тал та энэ нэг юм төр хороол юм чин дээ. Нэг юм юу гэдэг одоо нэг юм сүртэй гаргаж ирэл байхгүй болчих штэ. Энэ чинь тодорхой хугацаанд нэг 2 3 дуудахт нь очихгүй байхад ингээл юм ингээ байхгүй болчих ингээс. Ингээж хандж байгаа хандлагууд бас мэдрэгдэж штэ. Энэ чинь хэвлэх мэдэр. Тэр энэ дээр та ямар байр суурьтэй вэ? Маш олон чухал гэрчүүд юус ирэхгүй байх гэдэг юм зүйл байгаа тань л. Тэгээ хэвлэх урал дээр бол ирсэн. Одоо тэр хүмүүсийг чи би өвчтэй тавьчих чадахгүй. Хэрвээ одоо парламентын энэ төрийн хороонд гэрчийг алуудаж авчрах эрх олгсон болвол за энэ алуудаж авчрах эрхээ цагдаагийн байгууллагаар дамжуулж хэрэгжүүлэх бүрэн эрх олгсон бол энэ өөрөө жинкнээсээ магадгүй шүүх болчихно. Нөгөө мөрдөх ногоо малгайтан болчих واخхгүй. Тэгээ би энэнт зүв байх гэж үзэж байгаа. Ирүүл ирэхгүй байгаа хүн дээр ногдвол хариуцлагыг бол харин бас нэлээ олон янз болгож нэмэгдүүлэх шаардлага байгаа юм байна гэж бодож байгаа. За ирэхгүй байсан ч гэсэн угаасаа тэр хүний чинь гэрчээр дуудаж байгаа нь одоо гэмт хэрэгтэн гэж тогтоочоо дуудаад байгаа хэрэг биш шүү дээ. Тухайн одоо хэрэг асуудлыг шалгах одоо явцад өөрөөс нь тодруулах ийм одоо хэрэгцээ шаардлага нэгдүгээрт гарч ирж байна. За магадгүй тухайн хүний хувьд өөрийнх нь эсрэг нотлох баримтууд өөрөө ирэхгүй тохиолдолд яригадаад өөрөө өөрийгөө тэр зөвтгөх тайлбар өгөх боломж алдчихвэл тухайн хүний ирэхгүй байсан өөрөө илүү хохиролтой болчихно шүү дээ. Одоо жишээлбэл энэ 2 удаагийн сонсголын ард дээр ийм одоо араас нь тайлбар ирүүлээд байгаа хүмүүс зөндөө байна. Өөртөө ирээгүй. Тэгээ нотлох баримтууд гарцсан одоо ингээд миний намайг буруу олон нийтэд мэдээлээ. Би бол одоо ингээгүү тгээгүү гэдэг өөрөө ирээ тайлбарлах нь яасан. Боломж нь олгоод өөрөө зүхтэж алга болчоод өөрийнх нь эсрэг нотлох баримт яригдсны дараа хойноос нь ингээд бас уйлаад нулим сунгаад байгаа хүмүүс бол бас нилээдгүүл байгаа. Яг нь нотлох баримтын цар хүрээний хувьд бол энэ бол хяналтын хувьд бол би бол одоо Монгол Улсын парламентын түүхэнд бол хийгдэж байгаа өргөн үрэтэй шалгалт гэж хэлнэ. Бүгдлийн банкны асуудлыг сая одоо 2 дахь сонсгол дээр яригдлаа шүү дээ. Би бол 2016 онд дэдсайд байхдаа засгийн газрын хүрээнд шалгалт хийжсэн хүн. Тэгэхэд 37 он хийжсэн. 37 он. Энэ шалгалт чинь үндсэндээ ингээд хагас жил хугацааны хувьд хагас жил хийгдэж байгаа шалгалт. Хоёрдугаарт одоо дэд сайд шалгах ард түмний төлөөлөгч мандаттай ийм хүн одоо ийм бүтэц шалгана гэдэг бол тэнгэр газар шиг ялгаатай байдгийн байна гэдэг нь харагдчихжээ шүү дээ. Жишээл парламентын одоо төр хороонд удаа дараа шаардуулаад нэхээд өгөхгүй одоо тэр сайд нар нэг дуудчихжээ шүү дээ. Дэд сайд ч сайдыг дуудчихдаггүй шүү. Жишээлбэл. Тэгэл ингээл нөгөө зангараг гэрх мэдлийн цар хүрээ тэр мандат бүх юм чинь шал өөр байгаа хөө. Олон нууцлцсан одоо бичиг баримтуудыг шаардаж авч байна. Тэгээ цар хүрээний хувьд бол одоо мэдхгүй энэ өрөөнөөс бол энэ өрөө бол бүтэн дүүрнэ. Одоо цугларцсан байгаа цаас. Тоолч чадахгүй л байгаа. Тийм, тэрийг бол чадахгүй. Бол одоо эхний сонсголыг ихтгэхэд хэлжсэн шүү дээ. Одоо 3 сая гүйлгээ шалгачихад байна. Одоо энэ одоо хэд болцсон? Одоо 3 дахь сонсгол дээр бол бүр их болно. Ягаад гэхээр арилжааны банкудаар дамжуулах одоо олгосон 2500 зээлийн асуудал руу орж байгаа хэрэггүй. Тэгэхээр 2500 бид нэр 60 зээл дээр л 3 сая гүйлгээ шалгацсан байсан. 2500 зээл дээр чи хэдэн гүйлгээ шалгав? Гэхдээ одоо бүгдийг нь бол одоо шалгаж барахгүй. Дахиад хэдэн сая гүйлгээ шалгах вэ? Бүгдийг нь бол барахгүй. Жишээлбэл ингэ тэгш шалгах юм дээр хэлэх. Одоо тэр 2500 зээл дотор чинь ингээ 5 сая төгрөний зээл ингээд байж байна. За тэгж байна. Бол 5 тэрбумын зээл байж. Янз бүр шттэ. Цар хүрээ. Энэ шалгалтыг чи бас нэг онцлог өгөхөөр та төрөө хүнджсэн. Энэ зээлийг албан тушаал эрх мэдлийн нөлөөллөө ашиглаж авсан бас зарцуулсан ийм нөхцөлөдүүд маш их яригдж шттэ. Тэгэхээр энд улс төрийн нөлөөлөл эрх мэдлийн нөлөөл хэлхээ холбоонууд нь ямар байна уу гэдгийг маш нарийн үзэж байгаа.
Одоо энэ чинь цаана улсын бүртгэлийн байгууллагад хагас жил завсруугаа ажиллаж байгаа шүү дээ. Одоо энэ 2500 зээлийн чи хамаарлыг нь араас нь тогтоохын тулд одоо ингээд хиний хамааралтай хүмүүс авчваа. Цаашаа энэ нэг компани руу ороо явчлаа. Энэ компани юун компани болоо явчваа гэдэг чи өөрөө ямар хэмжээний нүсэр шалгалт. Ийм үр дүнд энэ асуудал дэлгэдэж гарч ирж гэнэ үү гэдэг. Асуудал байгаа хэвгүй. Энд чинь юу олон хүчин зүйл нөлөөлж байгаа. Одоо 17 онд баталж исэн бүртгэлийн багц үл ачаа өгч. Яг тэгэхээр хуулийн этгээдүүдийн үүсгэн байгуулалт мэдээллийг ил болгоцсон. Энийн чи ачаар мөн үү? Нөгөө хуучин чи одоо ингээл нэг сангаас зээл авахын тулд одоо нэг компани өөрөө ингээд 20 охин компани байгуулалт тийм үү? Тэгэл одоо А гэдэг компани өөрийнх нь гэж ард тун мэддэг. Төнгөө зүсээ өөргаад нөгөө өөрөө авсан гэж мэддэхгүй болохын тулд Б болоод С болоод Д болоод хуурагаад шүү дээ. Тэгэл тайлан дээр харахаар нэг С компани гэхээр энэ тэрнийх гэж мэддэг үү? Нуудаг. Хамаатан садны тэр холын хүн дээр аваачаад нуудаг. Тэгэхээр энэ болгоныг чинь одоо ингэж араас нь хөөж ухаж гаргаж ирж шүү дээ. Би бол түрүү хэлжсэн сүүлийн 10 жилийн хугацаанд улс төр эрх мэдэлд нөлөө өгөхийн албан тушаал ашижсэн хүмүүсийн 4000 гаруй хуулийн этгээдийн 8000 хуудас бүртгэлийн одоо мэдээллийн сангаас лавлага авцгаа гэж би нэг хэлсэн шүү дээ. Эний чинь гарахад 3 сар ажилласан. Бүртгэлийн байгууллага. Ингээ бүгдийг нь гаргаж авцгаа. Одоо ч гаргаад явж л байна. Одоо нэг үрчлэн ингээ тулгаж шүү дээ. Нэг мөнгө нэг компани руу ороход л за энэ хэнийх рүү орчих вэ? Гэл ингээ тулгаал. Одоо сая хоёр дахь сонсгол дээр маш олон бас түүхтэй. Одоо нөгөө намынч тэр манай намынч тэр олон улсын их хурлын гишүүдийн компаниудын асуудал ил боллоо шүү дээ. Тэгэхээр эн чинь яаж гарч ирж байгаа нөхөр тэр мэдээллийн одоо нотлохоогоор ил болж байгаа байхгүй. Юурээс одоо энэ нээлттэй сонсгол дээр яригдж байгаа баримт материал сэтгүүд бол айл хизээний тэр хууль хяналтын байгууллагт бол очсон материалуудыг л ингээл нэг юм сүртэй дэлгэдэг юм шиг тийм зүйл байгаад байгаа юм уу? Би нэг зүйлд итгэлтэй байна. Энэ хэн шалхарааны 2 удаагийн нотлох хөрмтийн сонсголоор ил болсон одоо хэн шалхагчийн шинжээчнэрийн шалгалтаар ил болсон асуудлууд байна шүү дээ. 90% нь урд нь хуулийн байгууллага дээр байгаагүй шинэ мэт асуудлууд. Тэгэхээр тэд нар чинь шалахгүй л байсан. Шинэ асуудлууд. Энд би өөрөө итгэлтэй байгаа хэрэг. Ягаад тэгэхээр би 2016 онд энэ хөгжлийн банк гэж өөрөө дэдсэд байхдаа шалгаж ирсэн. Тэр үед 1.3 их найд төгрөгийн дүн бүхий 43 одоо ийм багц асуудлыг хууль хяналтын байгууллагад одоогоос 7 жилийн өмнө шилжүүлж ирсэн. Сая 2-р удаагийн сонсгол дээр энэ асуудлууд сая яригдлаа шүү дээ. Өөрөөр хэлбэл нэгч хуулийн байгууллага хариуцлага тооцоогүй наа. Миний дид сайд байхдаа өгсөн ийм 7 асуудал дээр 1.3 их найд төгрөгийн зөрчилтөй 43 багц асуудлыг багц гэж ярьж байгаа шүү дээ. Жишээлбэл нэг шин төмөр зам гэж нэг багц واخхгүй. Ингээ ийм 43 багц асуудлыг хууль хяналтын байгууллага шалгах шаардлагатай байна гэж шалгаад хуулийн байгууллага шилжүүлсэн. 7 жилийн ар дээрс эргэн харангууд нэгч хуулийн байгууллага хариуцлах тооцоогүй байна гэдэг сая дүгэл танилцууллаа шүү дээ. Энэ чинь өөрөө ингээд нөгөө хариуцлага тооцох ёстой, шүүх ёстой, мөрдөх ёстой, хяналт тавих ёстой мөрдөгч прокурор одоо энэ байгууллагуудын чинь төвшөнд энэ хэрэгүүд чи алгаад, алга болоод, замхраад, эзэнгүү болоод байхаар энэ шударгас чинь багахгүй болчиход шүү. Тэгэхэр чи ард түмний төлөөллийн дээд байгууллагын хувьд энийг чинь бүгдийг нь илчилж байгаа. Нэгдүгээр зээл авсан хүмүүсийг илчилж байна. Зээл өгсөн хүмүүсийг илчилж байна. Зээлийг зарцуулсан хүмүүсийг илчилж байна. Яаж зарцуулсан нь илчилж байна. Энэ зөрчил нь хизээ яаж хяналт бяналт шалгалтаар илэрчээсний нь илчилж байна. Хяналтаар илэрсэн асуудлууд дээр хуулийн байгууллага яаж ажиллаж байсан юм бэ гэдгийг бас илчилж байна. Өөрө бүгдийг нь гэрэлцүүлж байна гэсэн. Тэгэхдээ энд нэг нэмэлт хэлэхэд яг илгээ сэтгүүлч хэлээд байгаа асуудал дээр нэг нюанс байгаад нарийн юугаар харах юм бол үрдэн байцаах байгууллагуудын тухайд явуулж байгаа үйл ажиллагаа бол гим гэрэгтнийг олж илрүүлж гим бурууг тогтоох тухай асуудал. Яллах ажиллагаа ч гэдэг юм өрхөө юм. Тэгэхээр энэ бидний явуулж байгаа үйл тэгэхээр ямар байдгүйхээр хүний гим буруутаа гэж үзээд шалгах асуудлаар ингээд олж илрүүлэх ажиллагаа бол маш их тийм цаг хугацаа зарсан, хүчин чадал, мөнгө яг дөтерүүн чинь буруутах гэдэж шүү дээ. Тэгэхээр энэ бол тустай бас асуудал ингээд бүх хүрээнд нарийвчилж хүнийг ингээд болцоогүй бас байдгийг бодит амьдрал дээр.
А бидний явуулж байгаа ажиллагаа бол гим буруутныг одоо олж тогтоох юм уу? Гим буруут хүнийг тодорхой хүмүүсийг гим буруут буруутгах чиглэлээр ажиллаж байгаа биш учраас процессийн хувьд бол биднийх илүү одоо юу гэдэг хөнгөн энгийн нэрэл. Хөнгөн. Тэгэхээр хөнгөн учраас биднийх илүү шуурхай. Шуурхай учраас гэхдээ бид нар олон нийтэд дэлгэж болох хаалттай биш байгаа тэр бүх мэдээллийг гаргаж тавьж байгаа. А тэгснэрэ зарим тохиолдолд бол хоёр чиглэлээр бол хуулийн хяналтын байгуулт нөлөөлж байгаа. Нэгдүгээр тед дутуу хийсэн хүчин чадал хүрэхгүй дутуу хийсэн байж байгаа ямиг бид бол одоо тэр орон зайд нь бол нөхөн гүцээж үхтэн бол тусалж чаана. А нөгөө талд нь тед бас орхигдуулаад байсан байж магадгүй бид чинь битүү тэр юм дотор явагддаг учраас тийм мөрдөн байцаалт энэ уусгээд тэр талаас тэр чинь угаасаа олон нийтийн ашиг сонголт ороод маш их санаа зовоос асуудал бол нийгмийн бүхэн дүнс асуудал учраас бид нөгөө талаас тэр олон нийтийн дуу хоолой тэр мэдээллийг тэр ил болгох цар ер нь мэдээлэл гэдэг бол олон нийтийн санаа бодлыг хүчтэй болохоос гадна ерөөсө хүчжүүлээ зэвсэг байхгүй юм. Тэгэхээр тэдэн шахалт үүсгэж. Ингээд хоёр чиглэлээр туслах болон шахах гэсэн хоёр чиглэлээр ороод ирж байгаа учраас тэр хуулийн дэх хурлын ажиллагааны тухай нь юу гэж заасан бэ гэхээр зэрэг манай энэ одоо төр хорон дээр яригдсан энэ бариг одоо тавигдсан нотлохоринтын шинжилэн судлах сонсголын өрөө цуглуулсан материалуудыг шүүх өөрөө хэргийн нотлохоринт гэж үзэх боломжтойг заасан байхгүй. Тэгэхээр энэ болохоор бие бинийг өгүүсгэж биш. Парламент яагаад ийм асуудлыг оролцчихоо гэхээр энэ чинь хууль хяналтын байгууллагын хүрээнээс халиад, ужиграад, нийгмийн эргэлзээ төрөөд, хэвлэл мэдээллийн шүүрж аваад, та нар маань санаа зовоод, улс нийтээр бүр сая ямар асуудал болсон гэхээр Монгол Улс дамп, засгийн газрын дампуурах байдалд орж ирсэн байхгүй. Тэгээ ингээд ирэхээр юу болчих вэ? Хүй хайг болчих вэ гэхээр хэдэн одоо гим буруутны тогтоож байгаа үйл ажиллагааны цар хүрээнээс өргөн болоод ирэхээр манай төр хороо юу болоод өнгөрөв? Нийгмийн устрын нөхцөл байдлын эргэн тойронд болж байгаа үйл явдлыг нь яг тэнд оролцох бүх талуудыг нь оролцуулж хагаад нүүр царайгийн тэр компаниудын нэр устдаа ингээ харуулж байгаагаар бол бид нэр өргөн далаацтай ингэж явж байгаа. Яг энэ хөгжлийн банкны зээл дээр одоо эхний зээл дээр жишээлбэл хоёрт зээл дээр гарч ирсэн шүү дээ. Авлигатай тэмцэх байгууллагын дид даргаар ажиллаж ирсэн. Тагнуулын байгууллагын одоо хоёрч даргын зээл гарч ирж байна шүү дээ. Тэгэхээр чи нөгөө нэг хуулийн байгууллагын бас энэ мөрдөх албаны тэр одоо удирдлагууд нь өөрөө бутгалцсан байгааг илчилж байгаа байхгүй. Эний чи хэн илчилж чадах вэ? Тийм. Өөрөө чадахгүй. Эндээс л харин ийм юм үсэж байгаа байхгүй. Одоо Сквадр сайд талхаар ингэ хэлээд байгаа юм. Энэ төр хорооны үндсэн эрх үүрэг нь хин нэгэн нэг гим буруутай гэж тогтоох бишээ гэдэг байхгүй. Гэтэл биш тэгээ одоо ард түмнэр хандлаа шүү. Улсаараа энэ нээлттэй сонсголыг ингээд бүгдээрээ хэвлэл мэдээлэлтэйг ингээд ажиглаад тоомлоод ингээд сууж. Гим буруут нь тэндээс чинь тогтоогдоод байна шүү дээ сайдаа. За ингээд тогтоогдоод байгаа байхгүй. Яг тэгэхээр одоо энэ өрөө дүүрэхээр баримт материалууд чинь сонсголоор ач холбогдолтой гэсэн ингээд одоо инквайр гишүүний ахалж байгаа төр ороо гаргаж ирж тавиад байхаа хэлээд шүү дээ тэр 3 сая шахуу гүйлгээний дундаас чинь юм уу. Ингээд өөрөөр хэлэх юм бол тэр нээлттэй сонсголоос чинь эн буруутан байна гэдэг нь шууд баримтын хүрээнд шууд утгаараа баг тогтоогдож байгаа хэрэг. А за тэгэхээр яг таны саяны хэлдэг зүй өсөөр гарч байна. Тэгэхээр бид хэд ингээд ажиллаад энэ олон баримтууд ингээд хуваалцаа гаргахаар за эн чин хүмүүсийн сэжиг таамаг бүгд л төсөөлж явчихсан. За энэ зарим хүний хувьд баталгаа чинь зарим хүний хувьд бол бүр эргэлзээтэй санагдан зарим хүн бол тэрийг эсэргүүцэн. Тэр нь л ийм болно. Төрөн биелээ шүүгд нотлохоримт болно гэж. Тэр чи үгс үгээр хэрэг тачил буталтай баримтууд цугларсан байж мөрдөн байцагч гэсэн энэ үйл ажиллагаа явагдоод бусад одоо шүүхэд нэрдээс явж байгаа юм чинь угаасаа тэднэрт бас баримт болох боломжтой нэгдүгээр хоёрдугаарт энэний эцэд юу болох юм бэ гэдгийг олон асуув. Тайланд дүгнэлт их хурл танилцуулаад гарахад энэ тайланд дүгнэлт ч өөрөө хэд хэдэн чиглэлийн агуулга орно. Өмнө нь болоод өнгөрсөн энэ хөгжлийн банк өөрөө хөгжлийн гэдэг Монгол улсыг хөгжүүлэх зорилттой биелүүлэх тал дээр юу болов гэдэг дээр тодорхой хэмжээнд дүгнэлт хийхийг эсвэл бусад байгууллагуудад даалгана. Эсвэл өөрсдөө боломжийн хэмжээнд дүгнэ. А чадвал дүгнэ. А хоёр дахь нь болохоор үүгээр тодорхой хэмжээнд хариуцлагыг чангатгах, хариуцлага тооцох асуудлыг хөндлөлт тавина. Гуравдугаарт хууль тогтоомжийг боловсруулах болгоно. Энэ хууль тогтоомж энэ юм хүмүүс цаашдаа сайжруулах гэж хэлнэ. Яа харин байна. Тий. Дөрөвдүгээрт юу болж ийнэ үүгээр зэрэг тэр бусад байгууллагууд энэ гарсны үр дагуу одоо энэ дээр гарсан асуудлуудын дагуу ажил зохион байгуулж энийг хөргөн шуурхай шийдвэрлэх тал дээр анхаарах чиглэл чиглэлээр ажиллах. Ийм юм байна. А тэгээд бид хэд одоо шинэ инквайр скватер гэдэг хоёр хүн бол шүүгч юм үрдэн байцагч прокурор биш учраас яллах буруутгах а гин буруутаа тооцож болохгүй хавхан болгон таавал ихтгэл юмчлэрэ энэ бараг баарахгүй юм биш үү гэж бодож болно л доо. А тэгээд тэр олон нийт ингээ харахад тэр баримтууд дээр тийм түшгэлсэн юм болж байгаа бол манайх чинь нотлохоримтын шинжилэн судлах сонсголохгүй зөвхөн нотлохоримт гаргаж тавина. Өөрсдийн парламентын өрөө. А тэр нотлохоримтыг та одоо жинхэнэ баримт байна гэж үзээд байхад
А тэр шүүх өөрөө тэрийг яг жинхэнэ яаж үтхүү гэдэг чинь тэр мөрдөлт ажиллагааны тусдаа асуудал бол. Тэгээ энэ завсар дээр одоо ингээд ямар асуудлууд үүсэхүүхээр та хэд бидний олон нийтийн дунд байгаа санаа бодлыг эргэлзээг тайлах асуудлыг парламент шүүх мэт өөр өөрийн чиглэлээр асуудлуудаа ингээд гаргаж тавих хэрэгтэй. Тэгээ энэний үр дүнд юу болох вэ? Дахиж Монголын одоо түүхэнд энэ асуудлууд давтагдахгүй банкуудыг ингээд дампууруулдаг байдал давтагдахгүй байх хэрэгтэй. А тэгээ хариуцлага тооц хариуцлагаас зүхтгсэт байж болохгүй гэдэг энэ юм авах хэрэгтэй. Тэгээ хууль тогтоомжийн чангарах хэрэгтэй. Одоо чинь хөгжлийн банкны дотор чинь гүйцэтгэх цэгэр төлөөлөлийн өдрөд зөвл зээлийн хороогт гуруулаа тус тустай хэрэгтэй. Захирал гэдэг хөнгө 5-6 тэрбумын зээлийг бол бий өгч чинь. Тэрнээс дээш бол одоо төлөөлөлийн өдрөд зөвл өгч чинь. Тэгэл ингээд замраа. Жишээл энийг одоо ингээд бүр болж ил тод байх чиг үүргийн хуваарлагч гэдэг юм. Ингээд энэ ажлууд чинь хийгдэл ирэхээр монголчин бол шуугаад өнгөрдөг болсон ихгүй дандаа. Тэгэл нөгөөх нь жил жилд тавтагдчихдаг. А энэ одоо төр орны чинь гол зорилго нь улс орнуудад бол ийм явдлыг ингээд нэг гаргаж ирээд энэ асуудлуудыг тавиад хайрцаглаад яг бүх асуудлаар ингээд тавьчихвал тэр чиглэлийн асуудлаар хуульчтай бүх юм нь хариуцлага систем сайжраад дахиж давтагдуулдаггүй байхгүй. Бусад улс орнууд ер нь том шинжилгээд ингэж л хийсэн байт. Ийм л механизм. А тэгэхгүй болохоор та биднэрүүд хин гэдэг буруутны хөөж дахиад явуучвал энэ бол тэгвэл одоо тэр буруутахад явдаг тэр чиглэл рүү явуучвал бидний энэ процедур явж байгаа юм чи өөрөө маш удаашр. Одоо ихэр дараагийн тэр 15 өдөр биш. Тэгвэл 15 сар бол. Ер нь энэ бусад улс орнуудын хүндрүүлсэн юм өрдөн шалах хороод бол олон сар одоо биш жилээр ажилддаг, маш их зардал гаргадаг. Тэгээ ер нь бол явандаа бол тэгээ юм нарийнсгал баг л да. Одоо энэ дэр яг л ийм асуудлууд бодвол тань л та. Инкорекшн сая түрүүн өөрөө хэлж штэ. За. Одоо ингээд төр ороо ахлаад сонсгол хийгээд энэ баримт материалуудаа нийтэд дийлгээд энэ чинь тэр төр хорооны чинь бас их тийм өвөрмөц тийм өмнөх одоо байнгын ороодод ч юм уу байхгүй гэдэг нэг онцгой хэрэг нь болохоор гэрч дуудаж шээ. Тайлбар авч болж байна тий. Ийм одоо баг үндсэндээ чинь нэг ийм эрх хэрэгжүүлж шээ. Тэгтэл нэг ийм инкуэрикшнтэй бол холбоотой нэг ийм яригдчихэ. Уу та өөрөө өмнө нь олон жилийн өмнө тэр хөгжлийн банкыг шалгаж л байсан шээ. Тэгтээ гарахгүй байсан гэж. Тэг би асуумаар байгаа байхгүй. Тэгэхэд энэ өнөөдрийнх шиг энэ олон хуудуутай асуудал чи яагаад хэл болоогүй юм бэ? Үнэхээр та энэ олон нийтийн хардаад байгаа шиг гаргаж чадаагүй юм уу? Таныг гаргуулаагүй юм. Одоо та хэлж штэ. Тагнуул АТГ-ийн юм холбогд галбан тушаалтнууд нь хүртэл хөгжлийн банкнаас ингээд ямар нэгэн байдлаар ингээд очоод тойрдог юм уу? Нөгөө АП компани бийч болгодог юм уу? Ингээд зээл авцсан тухай асуудал байна аа. Гэт ингээд ярьж штэ. Тэр үед гарч болоогүй юу? Энэ мэт юм асуудлууд нь. За яг цаг хугацааны нэгдүгээрт энэ бол 2000 би 2016 онд шалгаж яасан. Нэгдүгээртэй. 2016 онд гэдэг маань одоо жишээлбэл тэр тухайн үеийн одоо 1.3 их найтүүргийн зөрчил илрүүлж ирсэн гэдэг асуулт сайн 2 дугаар сонсгол дээр яригдлаа шүү дээ. Одоо тэрнээс хойш олгосон зэйлүүдийг бол одоо шалгаж байна шүү дээ. Аа зөв зөв. Жишээлбэл таны дурдсан одоо энэ маш их зэйлүүд нь ялангуяа энэ хуулийн байгууллагын тэр тагнуулын байгууллагын авилгатай тэмцэх газрын байгууллагын удирдлагуудын оролцсон зээлийн асуудал чинь 17 8 оноо хош болчиход байна тийм үү? Аа зүг зүг зүг. Шалгасан баг юу авсан байгаа даа гэхгүй юу? Аа тийм шүү дээ. Аа тэгэхээр би тэрийг бол одоо илрүүлж гин гэсэн үг. Аа тухайн үеийн 1.3 их найдын одоо сая 2 дахь сонсгол дээр бол тодорхой яригдлаа шүү дээ. Аа одоо дугаа байсан л чимшиг юм яриад байгаа. Одоо жишээлбэл миний нэг юм ярилцлага байна. Хөгжлийн банкнд Чингис Бондын талтай дүүх 1.3 их найдын санхүүгийн зөрчил илэрсэн гэд 2016 оны 10 сарын 11 гэж. Хөл зүнд дэд сайд байх тийм. Энэ огноон байна л да. Одоо GoGo Mend дээр сайт одоо ч байж. Архивт нь. Одоо ч байж л байна л да. Одоо ийм зөрчлүүд илэрсэ гэд. Миний одоо энэ зөрчлүүдийг улсын их хурлд 10 сарын нэхэр танилцуулж исэн бичлэг одоо энэ YouTube дээр лээ. Одоо 30 минутын миний танилцуулга. Ийм зөрчлүүд илэрсэгээ би улсын их хурлд танилцуулж исэн видеоно одоо байж. Тэгээд миний одоо хэвлэлийн баг хурл хийж олон нийтийн телевизээр яриад хэвлэлийн урал хийж исэн хэвлэлийн урлын бичлэг нь байж л. Нэг байга штэ одоо эхэлж штэ. Хуучин дэд сайдаас одоо дугуй байж исэн дараа чөлөөсний дараа гэхдээ инхэрийн хэлж исэн үгийг би усаач. Гэхдээ ер нь бол намаг бол энэ хөгжлийн баг шалгасантай холбогдуулаад занал хийлээд танаа намынхнаар чамайг ажлаас чөлөөлүүлнэ гэж хэлсэн юм. Ингээ бийлж гинэ гэж хэлсэн шүү дээ. Бүртэл. А тэр дараа нэр нэг тийм мэдээлэл яваад гэж тэр үүнхээр бодиттой даралт байсан юм тэр. Тэгэхээр энэ ч одоо
зөндөөл юм болж байсан шүү дээ. За одоо яаж? Одоо бол таны маа хөвдлийнхэн бас чамаар 7 үеэр чинь харгаж ийн гээл энд нэг нөхөр самжилвээсээ орд нэг гişүүн яг нэг бодтой юм ярьж байгаа хгүй. Нэг гişүүн чамааг танаа намынх нар ч дамжуул зайлуулна харж байгаа ч гэсэн. Тэгээ тэр яг хэлсэн дээр болсон баг. Ясаар болсон. Одоо ингээд яг нөгөө хоёр шатны сонсгол яваад ингээд явхаар за улс төрийн нөхцөл байдал нөлөөллийг харах юм бол одоо юу гэдэг нь те сүр хүчнийс үйд юм уу сүр хүчнээс тамлагдсан төрийн тэргүүний ч юм уу хамаарал хэлхээ холбоо ингээл юмнууд задрал гарч байна. Гэхдээ одоо нөгөө төрийн ирэх хэрэгс нам буюу одоо шууд хэлэхэд танаа нам та нөхтийн намын нэр нөлөө бүхий өндөр албан тушаалууд бас ингээл татагтаал нэр усн гараал ингээд явж байгаа юм бол бас байж дээ. Одоо эхний хоёр сонсгол дээр нам ер нь одоо нэгдсэн бодлого гэдэг ингээд чинь намын бодлого юу гэдэг тийм нам нийтлэг ирэх шиг хангахч гэдэг юм уу? Ийм зүйл дээр тийм хориг хязгаарлалт юм байдаг юм. Гэвь манай намын одоо дарга ерөхийн сайд бол энэ хулгайтай тэмцэгтэр өөрөө манлайлж ажиллаж байгаа хил. Одоо ил аль нодин жилийн хавар зарлж байна. Тэгээ би бол ер нь багцаа байсан багхгүй юу? Тухайн үед нь. Тухайн үед нь би нэг пост биччихээсэ. За энэ үнэхээр энэ хулгайтай тэмцэгч байгаа бол энэ дээр нь улс төрийн дэмжлэг үзүүлж манлайлж ажилна гэ би нэг ганц өгүүлбэр бичсэн. Тэгээ тухайн үед хүмүүс одоо намын дарга 7 жил гэж бичээдсэн багхгүй юу? Ойлгохгүй багхгүй цаана. А би бол надад бол багцаа байсан. Ягаад гэхээр энэ дотор нь шүү дээ улс төрийн цөм дотор. Тэгм учраас за энэ юуруутэй тэмцэх гэж байна. Энд хэн өртөх үү? Хинтээ ер нь байлдах гэж байна вэ гэдэг энэ төсөөлөл бол надад байна шүү дээ. Энэ өөрөө хүний өөрийнгөө маш олон одоо юм ялангуяа эрх мэдэлтэй Монголын хамгийн өнгөтэй мөнгөтэй эрх мэдэлтэй энэ хүмүүс энд байгаа байхгүй юу? Энэ байгаа. Тийм учраас одоо энэ өнөр байсан учраас би энэ дээр нь улс төрийн шууд дэмжлэг үзүүлнэ гэдэг шууд зарлчихж байгаа байхгүй юу? Энэ чинь улс төрийн мэдгэдэж шүү дээ. Тэгээ энэ одоо манлайллаа жишээлбэл энэ төр хорон дээр одоо илэрхийлж шүү дээ. Тэр манлайлыг дэмжиж ажиллаж байна. А манай намын дарга одоо энэ дээр нэг манай намын хүн гараад ирчлээ өөр Инхүүрээ чи одоо жоохон өчр начртай байгаа ч гэж ярьж байгаа юм ёор баахгүй. Нэгч одоо энэ асуудал дээр энэ төр хорон дарга болох гэдэг юм бол байхгүй. Энэ төр хорон дарга болох дээр энэ асуудлуудыг чөлөөтэй шударгаар ажиллах боломжийг нь хангаж ямар нэгэн улс төрийн шахалт үзүүлэхгүй нэг ч өөрөө дэмжлэг байхгүй. Энэ манлайл байхгүй. Энэ дээр зөвөр би эхлээд анх нөгөө сонгогдсон л доо анхны дараа. Тэгэхэд бол зандаа шатар дарга бол хийсэн нэг юм байна. За Сүхбаатараа энэ их хурлын ажиллагааны тухай үеийн ажлын хэсгийг ахалж ажилласан үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн хамт оролцсон хүний хувьд зөв голдрол зөв жишгрүүл оръё. За энийг л хичээгээр. Энэ ингээ бүтлгүүтх юм бол парламентийн том ажил бас бүтлгүүт. За энэ нэг. Хоёр дахь нь яг таны саяны асуудал дээр манай Монгол Ардын намын 30 дугаар их хурл 21 оны сүүлээр болсон. Тэн дээр намын одоо гол зарласан юм бол их хоёр одоо бидний хүмүүс буруутгаад байгаа тэр нэг асуудал. Авилахтай тэмцэн хүний эрхийг хамгаална гэж. За энэ нь бол эрх барьж байгаа улс төрийн хүч өөрөө энэтэй холбоотой. Эрх мэдэлтэй итгээд авилга авдаг, эрх мэдэлтэй итгээд хүний эрх зөрчилд хүрдэг. Тэгэхээр манай намын түүхэнд 30 дугаар их хурл дээр бол их том тийм зорилтыг одоо манай энэ оюуны эрдэнэ намын дарга, за намын ерөнхий нарийн бичгийн дарга нам усгал ингээд хоёр залуу хүн маш зөрөгтэй тавьчих жоо. Би одоо хэлжил байсан л та намын хурлууд. За энэ бол нам өөрөө өртөг одоо хятадын нэг коммунист нам нэг дэлсяпны үеэс эхлээд нэг том нэм тавилаа шүү дээ өөрөө өөртөө тэгээд хитэн саяар нь сахлах батын комиссар орж явсан гэдэг. Энэ бол гэхдээ түүхэнд бол их тийм түүхтэй асуудал. Зарим тохиолдолд зарим хүн хилэгдүүллээ гэдэг. Тэгэхээр энэ маш том зориг шаардсан байхгүй. Тэгэхээр энэ зориг эс үрөөс ухаан эс үрнэ гэдэг шиг нэгэнт энэ асуудлын үргэлжлээс хойш юу болвоо гэж. Инээс хойш нүүрсний асуудал гарч ирлээ. Инээс хойш төмөр замын хэрэг явуулт гарч ирлээ. Инээс хойш энэ хөгжлийн банкны асуудал яригдчих. Инээс хойш олон хүн баригдчих. Энэ дотор ч хүний өөрийн гэлдгүүгээр ялангуяа манай эрх хөрж байгаа намын хувь ажлын өмнө хашчихсан удаа хашж байгаа улсууд хол бүгдж шалгагдчихээн. Одоо хүмүүс хариуцлага тооцоо. Гэтэл энэ болгон юу болж ийнө гэхээр түрүүний хэлдгэр нөгөө их хурл засгийн газар намын төвшөнд өөрсдөө бид хаацалахгүй гэдэг улс төрийн одоо байр суурь мэдгдлээ манай өдөрлөхөд хийцэн байхгүй. Тэгэхээр энэ хийцэн учраас хөгжлийн банкны шалгах төр хорог бие ахалсан дараа нэг хөр ахалсан. А тэгээд манай одоо энэ явж байгаа засгийн газрын явуулж байгаа бодлого өдр чинь ингэ явж байгаа. Тэгэхээр энэ болгоч ингэ үзэхээр гадныхны хэлдэг үнэн байхгүй. Улс төрийн хүсэл зориг нь хаана байгаа юм бэ гэхээр энд бодиттой ажлууд явагдаж байгаа. Харин зүгээр энд нэг төвхтэй асуудал үүсэж байгаа. Тэр нь юу юм гэхээр зэрэг
нэгэн тийм хэрэг толбогдоод юм ингээд өвгөрхөд ирэхээр зэрэг одоо буруу зүрхөөр явж байгаа ч гэдэг юм эсвэл энийг шалгаж байгаа улсууд өөрсдөө нь одоо ч гэдэг ингээд асуудал болчих жоо. Энэ гэхдээ зүйлс нь. Ерөөсөө Солонгос эдгэр шиг улсууд ийм байдалд орсон юм. 80-аад оны сүүлч ирээд бол бүр ингээд авилга, сонгууль, намын ялзрал гэдэг. Тэгэл ерөөс бүх юм чангарсаар чангарсаар тэр ирэх барьж байгаа нам амн ч юм уу сөрөг хүчнүүд нь ингээд тал талдаа итвэгцээр байгаа эдэбээрээ ил гаргаж ингэж ярьсаар байгаа парламент засгийн газрынхаа өрөөнд нэг хэсэг гудамжиндаа жагссан буцаж тогоон дотроо гэдэг чинь ард түмний төлөөллийн байгууллага дотроо ярьсаар байгаа. Энэ чинь нэг 10 жилийн тэмцэл явагдод. Тэгээ 2000 оноос орч нь Солонгос айгу болсон шүү дээ. Тэгээс үүш одоо тэгэхээр энэ зүв чигдээ явж байгаа. А зүгээр таны төрөний хэлдэг инхээр тоор дээр юу өөр өөрийн чиглэлээр ер нь дарамт чахал гэж байна. Зүгээр ер нь бол энд улс төрч юм чинь тогоон дотор байгаа юм чинь хүмүүс сандарч байгаа, санаа зовж байгаа, айж байгаа, эмээж байгаа юм бол мэдрэгдэхгүй яах вэ? Мэдрэгдэн шүү дээ. А тэгтээ нөгөө барьцаалагдсан ямар нэгэн зүйл бол мань мэдэд байхгүй. Би одоо төрүүлж чит 8 жил нөгөө улс төрөөс төрийн албанаас хол байж байгаа. Сая нөгөө бидний шударгасны тэмцлийг үргэлжлүүлнэ гэдэг дээр энэ хэдтэй чинь нийлж буцаж орж ирсэн. Надад тэр өмнө нь одоо тэр улс төрийн хэлхээ албаа энэ хамаарал дээр үүсээд хувьд зүтгэлцсэн зүйл байхгүй. Инхвери чинь нөгөө манай Немка сайт маань хөөгөө явуулсан. Янз бүрийн шалтгаан ингээд энэ чи одоо худалдаа хөгжлийн 49-51 дээр ч хүртэл үдс тараад явчихсан. Тэгээ энэ сая сүүлийн энэ жилүүдийн юм дээр чинь ингээд хутгалцсан янз бүрийн бас юм байхгүй. Тэгэхээр энгийн ирэхээр зэрэг харьцангуй бие даас эрхчлөөтэй байгаа учраас битүүрт ажиллах боломжоор ингэж дэмжиж хангаж өгч байгаа нь өөрөө том одоо боломж л байгаа. А тэгээ дээр нь бас энэ чинь нууц хөөлхөд эргэж гэсэн одоо мэдж байгаа шүү дээ. Эргээд нэг ийм хүмүүс хэрвээ ямар нэг үг хэлчихвэл одоо цагч юм хэцүүлсэн шүү дээ. Эргээд одоо мань мэтэ ороогдно гэж бас хүн бодсон шүү дээ. Энд ч одоо нэг хэлждэг. Одоо та жишээ нь энэ хяналт шалгалтын хуулийн ажлын хэсгийг ахалж ийсэн тий. Энэ хуулийнхаа хэрэгжилт нь ингээд өнөөдрөөс эхлэн ингээд үрдөнгүүд үүсгэдэг хэр сэтгэл хангаж байгаа. Бид нэр Солонгос шиг нэг ийм 10 жилийг туулах юм байна гэд бодвол аль хэвд явж ахшгүй. Би бол яг одоо эхэлтэр маш сэтгэл хангалуун байна. Энэ их уралд одоо ингээд өмнө нь 8 жил одоо бас нэг энэ газрын хөвлөгчлөө өөрчлөлт намынхаа нэг бүлэг хэсэгтээ үзээд гараад шахагдаа явсан үнийг эргээд ирээд одоо энэ ажлууд эхлэхээр намын бодлого маань 30 дугаар хурлын шийдвэр гаргахад тэр өдөр би хамгийн их баяртай байсан. Одоо энэ порцого процесс яг зам ясны юм. Замбраагүй юм шиг болооч үгүй. Бүх юм идэ бэрүү дэлгэгдээ яригдаад тэр ирэх хэрэгч намынхаа өдөрдлөг нь яагаад өөрсдөө ч гэсэн энд бол хүнд байдалд орж л байгаа шүү дээ. Тэгэхээр ийм эрсдлүүд өндөр эрсдэлт донд ороод энэ зам ингэ явж байгаа бол маш сэтгэл хангалуун байна. Энэ бол цаашаа ямар нэгэн байдлаар үр дүн бол ер нь эргэлт буцалтгүй гарах чиглэлдээ бол орцсон. Аа цаг хугацааны хувьд хаваад үзэх юм бол яг таны хэлдгээр бол бид бол 10 жил гэж ярих юм бол би 19 оноос хоош гэж баг үзэн. Тэгээ үзэх юм бол ер нь бол бид нэг 28 оны парламентын үед сонгогдоод ороод ирэх үед би дэлхийн түвшний ардчилсан улс орны түвшний тийм шин түвшний парламенттай тэр уур амьсгалд ер нь Солонгосын нэг хилдэг те одоо бид нар ч парламентын гишүүд янз бүрийн болох бас биш юм биш өгөх болж та одоо би эдрийг үнэлдэг байхгүй ингээд тайзан дээр гараад янз бүрийн буруу хэрэгээрээ те шалан дээр ингээд одоо хэлүүлээ тэгээд ерөнхий сайд хэлсэн шүү дээ сайхан ёс манай нам ёс зүйн өндөрлөг дээр өөрөө байж чадахгүй бол одоо санаачлаг их мэдл тэр байсүрэ алдна гэдэг юм яриад байгаа хгүй одоо бид нарт яриад байгаа шүү дээ. Дотроо бол бид нар чинь хаалттай зөндөө оорлож ярилцжээ нэгтгэгдэжээ. Тэгэхээр тэр маш чухал үг байхгүй ёс зүйн өндөрлөг дээрээ зогсох шаардлагатай. Тэгэхээр ёс зүйн өндөрлөг дээр зогсох гэдэг чинь өөрсдөө тавих шаардлага нэгэд өөрсдийгөө бараг заримдаа өөрийгөө л одоо гутгалж ийл гэсэн үг шүү дээ. Хүний ойлголт. Гэхдээ энэ бол зөрөг шүү дээ. Тэгэл одоо зөрөг хурчээж ухаан хүрэн тэгэл одоо ийм л одоо ажил зүгээр яг энэ ингээ харахад дүр үзүүлж байгаа биш энэ ч бодиттой шахтууд одоо жишээлээ зарим найз нөхдүүдтэй л одоо хэрэг толбогдвол байж тээ чи харахад бодлоо биш тээ бид чинь таньдаггүй баримт нь очиход орж чинь тэр чинь орж байгаа олон нийтийн өмнө яхаа бид одоо яалтаа билээ ан тэр чинь бол одоо хэвлэлийнхэн бол гэхдээ харж штэ за ер нь бол энэ гişүүд улс төрд орохоос орж ирэхдээ ч орж ирснийхаа дараач ер нь өмнө нь ч бол нэг юм ашигсан одоо инквайр тавих шаардлага улам чангарна ш зүйлээд хамт яваад байх үүсээ одоо инквайр гişүүнээс би яг энэ дэр ингээ асуух гэж байгаа юм. За одоо ингээд хяналт шалгалтын төр ороо их хурлд тайлангаа тавиад ч юм уу хизээч юм 4 сар ч юм ингээд татан буугднаа. Тэгтэл нэг юм асуудал үүснэ. Та төв хэлж штэ. Зай бий шүү. Энэ нэлээдтэй сонсголоор гаргаж ирсэн нийт материалын 90% нь өмнө нь дэлгэгдээгүй судлагдаагүй шин баримт гэдгийг би хэлье гэж. Юу гэсэн үг вэ гэхээр энэ сонсгол ингээд үр дүнгээ тайлагнаад хаасан чинь өөрөглөх юм бол тэр 90% хууль шүүх юм чинь байгуулах судлаагүй гэж хэлсэн үг үстэй.
тэрний араас яваагүй болоод та нар хөдөлгөл хийлээ гэсэн үг үстэй. Би ушууд ингэж ойлгож. Тэгсэн чинь ингээд одоо нээлттэй сонсголт яваад түр хороо татан буугаад тайлангаа тавиад гарсан чинь нөгөө хууль шүүхийн байгууллага дээр чи хэрэгүүч энэ олон баримт материалууд чи очоод дахиад дараачул яах. Түл үрдүнг та ер нь одоо ингээд төсөөлөхөд яаж вэ? А 16 онд бол ингээд за дарагдчихэ гэдэг нь харагдлаа тийм ээ. Тэгсэн. Одоо аргагүй болчих. Ягаад? Нийт арт түмнэрээ энэ талцчих. Цуг бас тийм ээ. Ямар ч зэн зүргүй. Одоо энэ ч биш үү? Би ганцаараа, Бэлгээ ганцаараа, Сүхбаатар ганцаараа талцчих. Бүх арт түмнэрээ талцчих. Юу болоод өнгөрвөө гэдгийг 100 мянгаар бүгдээрээ харцсан. За тэгэхээр чин арт түмний нэхэлд хөө хэлцэх хугацаа байдаггүй байхгүй. Арт түмний нэхэлд. Энийг хуулийн байгууллагын эрүүгийн гэмт хэргийг шалгахад яг хөө хэлцэх хугацаа оор одоо зарим хүний хэргийг хэрэгсэхгүй болгоод байна тийм үү? Олон нийт бол энэ арт түмний нэхэх эрх, мэдэх эрхэнд бол хөө хэлцэх хугацаа байхгүй. Тэгэхээр энэ шударга госны өвсөмжлөлийг одоо өөрчлөлт гэсэн үг байна тийм. Гэхдээ тэгэд төрвө штэ. Яг го хүнээр дутдаг дутхуу гэж ярдгий. Тэгтээ штэ хуулийн байгууллагууд төр Монгол төрс төр энэ арт түмний төлөөллийн байгууллага төр энэ дундаршгүй. Тэр дотор ч хулгайч хэргийг замхруулж байгаа нөхөр байгаа бол тэрний араас шударгаар тэмцэж байгаа аав юу ээж өхтөө зөндөө гарч ирнэ. Зөндөө гарч ирнэ. Чи чадахгүй бол өөр хүн тийм ээ. Чи энийг дарагдуулж байгаа бол чиний маргаашийн хүн чинь энийг гараа. Хариуцлах тооцох чадамжтай тэр хүн гарч ирнэ. А нөгөө энийг замхруулж байгаа этгээд өөрийнхөө эргийг замхруулчаад алга болох болцоог болох. Яагаад тэр арт түмэнд бүгдийн дэлгээ үзүүл. Энэ нөгөө нэг миний асуугаад байдаг. Ерөнхийдөө бол энэ батлах баримтаар энэ хүн болвол хөгжлийн банкны зээлтэй ийм хамааралтай юм байна гэдгийг нь үндсэндээ баг алах цохоогүй ч гэсэн аваачаад ингээд үзүүлчихлээ шүү дээ өгчихжээ. За бас нэг зүйл байна. За энэ сүүлийн үеийн маш олон аж ахуйн нэгж байгууллагуудаас би одоо хувь сэтгүүлчийн хавьд ч гэсэн яваад энэ зарим нэг зээлдэгчдийн төртөө уулзаад ярьсан барьсан тийм юм би. Тэгэхэд нэг ийм зүйл байна. Яруусын нээлттэй сонсголоо ингээд нэг юм гурван хэсэгт л авч үзмээр байна. Зээл төлсөн төлөөд явж байгаа төлөхгүй байгаа гэж нэг ийм ангилал байхгүй мөн. Энэ ч гэдэг бүгдээрээ ингээд нэг савнд хийж байгаа бөмбөрдөөд байхаар одоо төлцөн хохирж байгаа юм шиг төлөхгүй нь болохоор төлөөгүй яваад байгаа нь болохоор төлөхгүй байгаад гэж болох юм шиг ийм нөхцөл байдал үүсчихэд байна гэдэг. Нэг ийм зүйл байгаад шүү дээ. Энэ дэр юм ямар байр суурьтай байна. Гэхдээ энэ одоо эхлүүлсэн хүн бол манай сүхэж. Юу нь бол ийм шүү дээ. Энэ хянан шалах төр хороогүй юу мөрдөн шалах энэ чиг үүрэгтэй энэ хороо байгуулагдахтаа аливаа өхөрөл бол дур зоргоороо бас тавьж болохгүй хүрээ хязгаараа тодорхойлох ёстой сэдвийн чиглэлээ. Тэгээ энэ дээр юу гэхээр Монгол Улсын Хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн үр дүн зээл олголт явц байдал иргэн төлөлтийн байдалд одоо энэ хороо ажил анхаарлаа хандуулдаг юм. Үр дүн юу болов? Тэгэхээр энэ дотор бидний ганцхан юм руу оруулах гад хүмүүс бол чармаас ихтэй. Юу ч зээлээ төлсдөө төлөөгүй гэдэг дээр бол та хэд маань ажилласан тийм ээ Монгол улс давхарх гэж нэг. А тэгэхээр энэ чинь үр дүн гэж байна. Анхнаасаа энэ банк яах гэж бодлогоо. Дээр нь энэ дээр ер нь бол улс төр санхүүгийн ганцхан алтан тушаалтнууд биш. Манай одоо аж ахуй нэг гэж байгууллагууд маш их олон улсуудад энэ тоолбогдсон. Тэр ийм асуудал явж байхад бол бид нэр ганцхан хүмүүсийг зээл төлсөн төлөөгүй төлөө явж байгаа хэсгээр анхаарал хандуулах одоо шаардлага бол бас баг. Яагаад вэ? Та нар ячаар Засгийн газар хэвлэл мэдээлэл 2 сая манай төр хураг ажиллаж байгаа хэвчээ хажуугаар маш хүчтэй ажиллаж байна. Би бол ямар сануулга өгч ирсэн бэ гэхээр зээлээ төлөхгүй бол байдал хүндрэх шүү гэж хэлж байна. А ер нь зээлээ төлсөн улсуудын нөхцөл байдал бол арай илүү хөнгөн тусан шүү дээ. Тэгэхээр сая очи одоо 1 их 80 гаруй төгрөгийг төлүүлсэн байж. За тэгээд 700 одоо 30 байна уу? 700 хэдэн тэрбум бэлэн мөнгөөр төлцсөн байгаа. 760. Тийм. Тэгэхдээ энэ мөнгүүдийг чи төлчихөөр зээл төлөлтийн байдал дээр бол хэдэн найдваргүй одоо нэг одоо үл үтэх гэдэг шиг хэдэн нөхдөд тунраа үлдчихэд байж шүү дээ. Одоо нэрийн дахиад хэлээд яах вэ? Одоо нэг 5-10 нөхдөд байж шүү дээ. Тэгэхээр энэ нөхдүүдийн асуудал бол ойлгомжтой болсон. А тэгэхээр энэ хэд дээр чинь цоллоод байх юм байхгүй. Энэ дээр хөгжлийн банк тодорхой арга хэмжээг аваа явж байна. Бид гэхдээ энийг дурдаад явж байгаа. За тэгэхээр гол ажил маань энэ зээл олголт чи яаж явцсан юм бэ? Үр дүн юу болов?
нөгөө зориултын дагуу зарцуулсан нөхдөө том төслүүд цангуулсан. Гэдэг чинь хинч анхаарч чадаагүй байхгүй да. Одоо тэр чинь тэгэхээр тэр манай мөрдөн байцаах байгууллагууд чинь зориултын дагуу зарцуулсан хэсгийг шалгаад явж чадахгүйсэн байхгүй. Одоо энэ манай түр хураалын сөхөд гаргахаар албан тушаалт эрүүг үйлийн залтууч бай. Албан тушаалтын улсуудууд бол тэр одоо юм төсвийн өрнгийг зориултын дагуу зарцуулах хэрэгтэй байхгүй. Ариж байна. Тэгэхээр энэ асуудлууд манайхаар бос чинь одоо гэм тэргээ асуудлууд дээр холбогдох усуд гарч ирж болно. Аж ахуйн гэж байгуулгын албан тушаалтнууд ч бас хууль этгээдийнхээ хувьд хариуцлага үүдэг болсон шүү дээ. Гарч ирж болно. Тэгэхээр энэ асуудлуудыг гаргахад одоо хүмүүс бол юу гэж янь хэрэг за эдгэр чинь зээлээ сонирхоод байгаа шүү дээ. Тэгэхээр ялгагдээ гэдгийг нь би ойлгож байна. Зээлээ төлж байгаа, төлөх гэж яваа, төлөхгүй байгаа. Гэтэ эн чинь тэртээ тэргүү ерөнхийдөө манай энэ үйл явцаас өмнө ч явж байгаа, одоо ч бидний дунд ороод энэ үйл тодорхой болоо явж байгаа. Энийг бид нар анхаарч байгаа шүү дээ. Угаасаа зээлээ төлөө явж байгаа гэдгээ ч хэлж, хэвийн зээл гэдгээ бид нар яриа явж, тэтэрч өөрсдөө бид ийм үрдүн гаргаж байна. Энэ дотор ч цөөн ч гэсэн зарим нэг аж ахуйн нүж явуулууд гайхалтай бос хөвгийнхаа миг мөрдсөн газрууд байгаа шүү дээ. Одоо бид ярихгүй ч гэсэн энэ ажил дуусны дараа үгүй ер нь авсан юм аа их үрдүн түргээд хөрхөн одоо яг энэ том зорилт биелүүлсэн үндэсний одоо ямар том чухал одоо ажлыг хийцэн компаниуд байна гэдэг чинь ер нь баг энэ ажлууд дуусны дараа ер нь үнэн мөнөөрөө тунраад тийм улсууд бусдаас ялгар чинь. А тийм газрууд байна. А тэр тухай одоо бид нар үнэлгээ дүгнэлгээ өгөхгүй ингээд явж байгаа процесс багхгүй. Тэрнээс биш одоо өөрөө чи хэлдгээр ингээд аргачлалын хувьд асуудал байна гэвэл би ойлгож байна. Бид нар бол байгаа хэмжээнд анхны эхэлж байгаа юм. А бүгд тэр байх нь нарийн асуудал байгаа. Яг гэрчүүдийн хувьд би ойлгож байгаа. Одоо цаашдаа энэ дараагийнхаа хөгжлийн шатанд одоо дараагийн парламентаас ороод ирэхээр бид нар бол гэрчтэр ингээд мэдүүлэг өгөн зарим тохиолдолд хаалттай уралдана. Зарим тохиолдолд хаалттай яга уралж байгаа гэрчийг хамгаалах хэрэгтэй. Асуудал үүснэ. Одоо бид нар ягаад гэрчтэр бүр хатуу хандахгүй байгаа штэ. Илүү одоо гэрч гэдэг агуулгаас илүүтэй баг юм уу маа зүгээр тайлбарлаа ярих зарим үед ингээд жинхэнэ гэрчийн утгаар ингээд цаашдаа ингээд юм нарийнсаад ирэхээр бол гэрчийг хамгаалах асуудлууд тавигдана. Юмийн нууцлал энэ чинь яг л асуудлууд үүснэ цаашдаа. Ямар ч үйсэн төр ороо 3 шатны сонсголоо яваад өндөрлөх нэ. Зүгээр одоо цөмөрөө нэг үрдүнг нэг урьдчлаа тайхтар төсөөлж төлөвлөх нь хаашийн. Тэгтээ явсан 2 шатны сонсгол одоо хүлээгдэж байгаа нэг шатны сонсгол байж. Ингээд одоо их хурлын төр хороо орж ирээд энэ сонсгол хилцүүлгийнхаа тайланг олон нийтэд танилцуулна. Үрдүн ер нь та юу гэж бодож байна? Одоо тэгэл энэ дээр их хурл бол өөр өөрө бүгд чиглэлээр яв. Монгол улсын хөр өөртөө дүгнэлтийн, засгийн газар өөртөө дүгнэлтийн, шүүх хуулийн байгууллагууд өөртөө дүгнэлтийн, иргэд өөрсдөө санаа бодолд бас өөрчлөлт оруулна. А их хурл жишээлбэл юун дээр дүгнэлтийх гэхдээ ер нь бол зээл олгож байгаа ийм банк цааштай одоо байх юм уу? Байвал ямар байх юм? Одоо энэ гадны тэргүүний менежмент гэдэг юм байлах юм уу байлахгүй. А ер нь бол Украин одоо бусад улс орнууд авилгатай идэгдээд байгаа улсууд дандаа гадны менежмент авчээ. Тэгэхээр энэ чиглэлд яах юм? Одоо асуултын тэмдэг болж ш, асуулт анхааралтын тэмдэг болж ш. А тэгээ засгийн газар. Засгийн газар цаашдаа энэ зээл олгож байгаа энэ процесс дээр төслүүдрүүд арилжааны банкуудаа 2542 гэж байгаа. Ер нь 3000 төслүүдээр санхууж болчиход ш. Тэгэхээр ийм байдлаар ингээ явуулсан юм чи арилжааны банкуд одоогийн манай энэ хүрээг бүр өргөн хүрээтэй ярих юм бол Монгол улсын чинь маш хүнд байдалд орох асуудлууд яригдчихэ. Тэгэхээр манай төр улс ямар одоо эмзэг байна? Одоо энэ авилах хэл ахвал хүмүүс чагсаад байна шүү дээ. Бүхэнд л энэ чи яагаад гараад ирч вэ гэхээр энэ чи шууд нэг хідэн дараа хараад уурлаад байгаа юм байхгүй шүү дээ. Хулгайл өөврийг парламент засгийн газар өөрийнхөө хүч чадал шүүхрэх мэт өөрийнхөө механизмын өрөөнд хийж чадахгүй. Тэгэхээр одоо бид хуулийг шинжилж байгаа. Ийгээр гişүү метр шүүхэн хуулийг шинжилсэн. Процессыг шинжилгээ явж байна. Гэтэл хүний шинжилгээ боловсон хүчний шинжилгээ гэдэг чинь маш чухал. Монголд ямар хэрэгтэй байгаа энийг үр харах юм бол бидний бизнесийн ёс зүй дүрм маш тодорхой байх хэрэгтэй. Төртөө бизнес, төр бизнес хоёр харилцан хамтарч ажиллах тохиолдолд ямар ёс зүй зарчим бүрдэх вэ? Зөвхөн төрийн хэдэн албан тушаалтнууд биш. Тэгэхээр энэ болгон дээр ч одоо бид нар ёс зүй соёлын шин зааг хязгаарыг тогтоож байна. Хариуцлагын юм дээр ч гэсэн хувь хүн энэ юм чи ингээд дураараа ингээд одоо шилээ энэ дээр чи амтай ахтуугаар хүртэл зовоож болохгүй юм байна. Яасан гэхээр тэндээс чи хэлхээ холбоо хамаарлын тэгээд ихсэн шít. Тэр чин таны хамаарлтаа итгэхэд мөн үгүй л асууж. Тэг чи энэ болгонд чи ингээд явахд төрийн төсвийн нийтийн хөрөнгийг ямар нэгэн байдлаар та энд холбогдоод явчихвал таны ахтуу амраг садан өөрөө бүх юм чи ингээд шалгагдаад яв. Байдал хүндрээ таны хэлдэг бас нэг тал дээр үнэн. Хууль шүүхийн байгууллагуудын ажил, албан тушаалтны манай дээд удирдлагын нөхдүүдийн ажил хариуцлагагүй байдал муу байгаагаас болж хитрхийн асуултуудад хариулт байхгүй шийдэл гарахгүй байгаа учраас энэ асуудлууд бид хамгийн сүүлчийн шат болсон ард түмний дээд шатны байгууллага энийг авч үзэж нийтээр хавтаг. Тэгээ яригцхтаа өөрийгөө одоо надад байгаа мэдээллийг би адилхан дэлгэж тавиад ярилцж байгаа хэрэг шүү дээ. Энэ чинь бол эцсийн шат руу очих сайн зүйл биш.
Гэхдээ дэлхийн улс орнуудад ийм тодорхой цөөн тооны хэрэгүүд байдаг. Энэ төр улсаа нураах хэмжээнд нийт юм их замбраагүй байдлаар оруулах хэмжээнд оруулахгүй байх гэсэн ардчлалын өөрийнх нь механизм баггүй. Энэ ажиллаж ивэл ардчлалд амьд байна. Алдаа тутагласаа айхгүй шүү дээ. Харин энэ ажиллахгүй бол юу болох вэ? Төр улсаа нураан үүмэн самуунд болон бусд ирэх шилдэл өг. Тий. Яг одоо инквир гишүүний хувьд бол бас нэг юм асуудал үүслээ шүү дээ. Тэр сонсголт явж явах үед хууль зүйн байнгын орооны даргаар томилогдоод тэгтэл чинь тэр нь хоёр байнгын ороог хавсарч даргалж болдог болохгүй гэдэг нэг юм аргаан бас яваад. Тэгээ таны хувьд болохоор зэрэг энэ дээр тулж байгаа бол би ихэлсэн ажиллаа дуусгана. Энэ хөгжлийн банкны асуудлын эцэг нь хатгая. Одоо тэр хууль зүйн байнгын ороо ч юм уу одоо тэр болдгүй юм бол тэрийг аавч. Ирэх зүүн зохицуулт нь нэгдүгürt нь ямар байдгийг, хоёрдугарт нь хувь гишүүний чинь үзэл баримтлал яагаад. Одоо энэ чинь дахиад өөр нэг инквайр гарч ирэл энэ төр ороогийн чинь ахлал ажиллах л байсан байлгүй дээ. Тэр хууль зүйн байнгын орооны ажлыг аваад ч юм уу явчих гэдэг бодол төрөөгүй юм би. Яг хо тэр яриа нь гарсан нь бол нөгөө бас чи манай дотор бас цочингуу хүмүүс байгаа шүү дээ энэ дотор. Нэр усн цолдогдсож байгаа. Гарч байгаа. Тэгээ одоо ахвтай зүгээр одоо болчвол одоо намайг одоо онцлол өстэй чирэл явчихна гээл жоохон тийм нөгөө чи харын сэтгүү би болцсон байгаа штэ. Дайц давтсан гэх юм. Тийм бол байгаа штэ. Тийм учраас одоо ингээд нөгөө төр хороо юу араас нь одоо бас болиулчих юмсан гэсэн санал бодол бас яриа хоороо одоо бас цугалцсан учраас явсан л багтал та хэлэхгүй юу? Тэгэхээр төр хороо байнгын ороо биш шүү билгээ. Тийм байнг ороо. Байнгын ороо ч өөрөө бас нэг төсөв мөсөвтэй ажилтнууд та. Төр ороо ч тийм биш. Гур хамгийн газрын хэдийгээ нэг татаж оролцуулж моролцуул тодорхой хугацаа. Одоо энэ төр хороон дээр тэр хідэн тоон материал, тооноор яригдах материал биш. Энтэй ажиллаж байгаа хүмүүсийн тэгээд тэр гарч байгаа санхүүжилт нь яаж шийдэгддэг? Гэхдээ яг нөгөө эхлээд нөгөө төсөв байхгүй би чи ямар сайдаа нөгөө жавхлан сайдад тийм. Нөгөө нодын төсөв хилцэхээр нөгөө хуурай агсан тавьсан гэдэг шиг болсон шүү дээ, тийм ээ. Нөгөө сайд нараас нь төсвийг аваа шийдчихлээ. Ер нь төр хороон төсөв хэрэгтэй мүү гэж. Нөгөө юу яагаад? Тэгээд би чинь нөгөө бухимдаад өөрөөс чинь мөнгөж өөрөө чинь шалгах юм уу гэж хэлсэн шүү дээ. Тийм. Тэгээ одоо төсөв ямар ч байсан батлуулж авсан 100 сая төгрөгийн төсөв батлуулж авсан. 100 сая төгрөгийн төсөв маань эхний сонсголын ард дээр дуусч байгаа. Дууссан. Тийм. Ийм л байна. А ер нь бол одоо бас энэ бар жил маань өндөрлж одоо дуусах гэж байна. Одоо монголчууд ярьдаг шүү дээ. Бар жил бол бар бол сүүлээ шаарддаг гэж. Тэ мэ? Тэгээ бид нар чи бар жил эхлэхэд тулгаа ярьсан хөгжлийн банкын. За одоо дуусахт нь яриад одоо явж байна. Тэгээд туулаад жил гарахад 3 дахь сонсголоо хийнэ. Тэгээ би бас сайн цаг ирж байгаа гэж бодож байгаа. Ард иргэдээ одоо ингэж бухимдуулах ийм юмыг урьдчилан хэлсэн шүү дээ. Та бүхнийг одоо их сэтгэл санаач их чилээх баг шүү. Бухимдуулнаа. Энийг үзээ та бүхэн бухимд нь уучлаарай гэж. Тэгвэл энэ юу ярьж байгаа нөхөр? Энэ одоо болж өгөхгүй юм идэ бэри чи бүгдийн нийл болгож гин гэдэг чинь нөгөө талаараас сайн юм руу бид хөтлөх гэж байна гэсэн. Сайн цаг руу хөтлөх гэж байна. Дахиж одоо ийм юмнууд гарах юм бол гемт хэрэгтэн нөгөө гişих газаргүй гэдэг шиг таны тэр араас чинь бол тэр мөнгөний чинь араас бол ууггүй илрүүлээд тогтоод юм байна шүү. Тогтоож авчирж ирээд гаргаж ирээд арт түмний өмнө нээлттэйгээр танилцуулдаг нь байна шүү. Та тэнд энэ мэдээлэлээ ингээд нэг илэрхгүй барихгүй гэж бодоод хөнгөмсгөр найдсан уу, хойвулцсан уу, эсвэл эрх мэдлээ эрдсэн үү? Ийм юм байгаа бол уучлаарай энэ цаг үе муухай юмыг энэ 30 жилийн чинь энэ юмыг хаахын тухайд цаашаа тэр гэрэл гэгээтэй цагаан жим татуулсан зам мөрийг бий болгохын тухайд өнөө цагт одоо бид байж байгаа энэ бид өөрсдийнхөө үйлдэл үйл ажиллагаагаар үлгэрлж манлайлах энэ үргийг л биелүүлж байгаа. Багхгүй юу? Тэрнийх нь зорилго нь өөрөө юм. Тийм учраас би бол сайн цаг ирж байгаа гэдэгт бол одоо бас итгэлтэй байна. Би тэр урамшуулт дээр хэлэхэд зүгээр ийм юм хэлсэн. Анх ажиллаа эхлээд хэн шалгагчийг томилчоод байхдаа хэн шалгагчтай хэлсэн байхгүй. Таны хувьд бол хамгийн том урамшил шагнал бол юу юм бэ гэхээр
Монголын түүхэнд тохиолдсон юм том одоо хэрэг дээр асуудал төр шударгаар хандаа түүхийн өмнөлийг харуулдаг гэж байна. Бид нэг дандаа хууль яриад байдаг. Тэгэхээр хэдүүлээ одоо түүхийн өмнөлийг харуулдаг гэж байна. Нэг насны бахархал болно. Хэрвээ зарим нэг хүний зориуд мэдсээр байжгаад дутуу үлдээгээ тойруулдаад гаргачихвал дараа хэн нэгэн олж мэднэ. Тэгэхээр хичээж ажиллах гэдэг бидэнд бол мөнгө цаас одоохондоо би ч одоо мөнгөгүй ажилласан шүү дээ. Энхээр бол одоо бадар байж арт түрнээсээ гууж магадгүй гэсээр байгаа. Би бол яг гуй өөхгүй болдгийг би өөр тэгсэн. Гуй гэж бодож байна. Би бол ямар гэхэд зүгээр нэг сэтгэл зүй ёс суртахууны урамшууллаар одоо ингэж ээж ажилласан байхгүй. Тэгээд би ч гэсэн одоо өөртөө тэгж хэлж явахдаа дотроо энэ хөгжлийн банк удирдах байхдаа цаас үгүй. Дандаа дарга байхгүй. Дандаа одоо энэ их хурлын ажилт хийхгүй. Би ч мосаа нэг их хурлд завсарлаад нэг 8 жилийн дараа эргэж орсон үнийг ойлгож байна. Сайн. Зүгээр сайхан одоо энэ ажлыг хийж дуусчих хожим хой. Би Монголын төрийг хүч чадалтай болох эрүүлж үйлчлэх төр тодорхой ажил хийсэн миний бахархалт нэг хэдэн ажлын нэг энэ байгаасаа. Тийм учраас одоо би энэ дээр бол итгэл үнэмшилтэй ажиллах хэрэгтэй шүү. Дээр нь Монголын парламент хэрвээ миний ажиллаж байгаа төр хороо бүтлгүүтвэл мөрдөн шалгахчийн үүрэгтээ одоо хороо сонсголын үйл ажиллагаа хоёр парламентаас хоцорч одоо би 28 он гэжсэн магадгүй 32 он болж хойшилч магадгүй. Тэр би өөрөө харцсан баггүй. Тэр миний энэ хийж байгаа ажил маань 28 оны парламентаас бүр илүү үр өгөөж өгөөд ингээд хэвийн зүйл болж өгнө гэж. Тэгээ ингээд тэр хэн шалгачих гэдэгтээ түүхэнд орно шүү. Түүхэнд бичигдэнэ. Эний чинь өнөөдрийн хүмүүс одоо ойлгохгүй ч магадгүй. Дараачийн парламент тэрний дараачийн парламент анхдагчд хэн байвэгээ судлахаар л чи гарч ирнэ. Тэгэл бодорой гэд. Тэгж л одоо яасан та. За, за баярлалаа. За тэгээд урилга хүлээж авсан та ярт хоёр гишүүндээ баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. Тэгээд ардын эрх нэвтрүүлэг за өнөөдрийн дугаар бол миний хувьд бас тийм онц сонирхолтой байлаа. Тэгээд үзэгч та бүхэн бас нэг зүйлийг бодож ойлгосон байх. Юу гэхээр энэ улсын хурлын хэн шалгах төр хороо гэдэг зүгээр нь юу юм бэ? Ямар хуу статусаар ажиллаж байгаа юм? Зарим нь одоо шүүх ч юм уу, юу ч юм гэдэг ингээд олон нөхцөл байдал байгаа. За олон талын нөлөөллүүд бас яваад байна ч гэдэг юм. Энэ хар хандлагыг янз янзын байдлын нөхцөл байдалд нь одоо яг бодит их сурвалжуудаас нь дүгнэлт хийх боломжийг нь олгыг гэж одоо өнөөдрийн дугаарт зорьсон. Олон асуултанд бас хариулт авч чадлаа гэсэн зүгээр хөтлөгчийн үеийн тийм хүлээлт бол сайхан дүүрэн бай. За ингээд ардын эрх нэвтрүүлгийн дээлж дугаар танд хүрч өндөрлж гээ. Хамт байсан та бүхэнд баярлалаа. За өнөөдрийн урилга авсан зочидтой бас баярлалаа. Ажлуудтай амжилт хүсье.